хайг асентер бүгд тэр Minecraft episode 6 хийх болно. За тэгээд тоглоомоо ер нь тоглож эхэлцгээе. Аа данч хэлтлээ бацлаа sorry guys. Яа. Би тэгээд танаас нөгөө нэг юм пирамид олсон штэ. Би тэрнээр жоон тэнэгцсэн байлээ. Аа тэгээд би нэг юм анзаараагүй өгцсэн байсан байлээ. Тэгээд одоо тэрэг очиж харцгаана. Би танаас таруулсан. Тэгээд та нар мэдж байгаа чиж магадгүй байх. Аа тэрвээ та нар эпизод 4-ийг үзсэн бол та нар мэдж байгаа. Үзэг бол мэдэхгүй байх. Би пирамид олсон. Тэгээд тэнд газар нэг амар гоё юм орхигдсан байсан байлээ. Андуураа таарсан байлээ. За тэгээд ороод тийшээ шууд явцгаая. За орсон. За шууд явсан. Яш. Тэгээд морины ирэлт орё гэж бодож байна. Нээ. Тэ пирамид нь харагдаж байна. Замд их дээрлэхэд эсвэл та нар маа яг энэ дээрлэх чинь гайс. Ясаа мата маа. Ясаа нэмэлж байгаа. Тэнд вэ? Нэмэж болохоор юу гэдэг вэ харцгаа. Нэмэж болнаа. Зай шивч. Санжаага ийм газар олсон. Яаж ийм энд байсан? За энд. Оо энэ юм бол шоумай. Хара, гэз би имэйл марцсан байлээ. Зомбиний мах гэж андуур бол би бүх бүтэн юм гоо имэйл марцсан байлаа одоо бүх юу гэсэн шалгая. Одоо ахгүй. За. За энэ энэ дээр. Майс. За яцгаа. Дэшлээ. Би имэйл товолсон одоо морины ирэлт гарна гэж. Яаж юм. Махме. Хэсэ. Би юу нэг хийж байгаа юм ийшээ нүй гэж бодож байна. Ихээ сагаа. За. За яцгааг юм. Яа. Е. Зүр даваа тусгарчдаг нас гол. Тусгаж байж жоохон дээр баг. Шотку. Эргэж битгий хар. Шотку. Эргэж хараад хэрэггүй. Шотку. Ё. Дайчгүй өнгөрлөө яа. Ёо, торчтой байж байгаа. Суугаад. Тинд ишт миний газар. Асууд энэ дис. Яй. Ата өндөрш нэг унтхал юм бол шатарна. Гэтгээ би бол мэдчихэйн. Нэг цай. Дэш. Яа унти. Утр усны зомби. Гадрын дээр вэ? Оо,
Май. У алт гайс. У алт өгчт юм шүү дээ. О, хаан бас мангас байна. 50 унтуулж байна гэж. Ой, хаан ташаач яа нэ. Хаан нөө. Хаан ташаач. О, крипер шүү дээ. Ба яач шүү дээ. Чи яаж вэ? Хаан ташаач яа. Баяхад гоё. Ой, бахаа гадаа гаваад төлөө. Яа, ёо. Оо! Ёо! Энэ стац тайлаг. Хачи яа гэх юм. Абоне. Эднес дотор хоёр бүк байгаа. Энэ хоёр бүк. Бэти за эднес дотор тайрат дэж. За энийг авч. Хоёр эднес дотор. Аа. Юу зэн? Рекутус. Ийм их зомби юм байна. Хе. Тэнийш гэж. За. Мөртө болох цаг ирлээ гайс. Би чи юм бодод ирсэн надад нэг юм. Миний сухан байна. Миний айраа сухан байна гайс. Та нар л мэдж байгаа даа гэх тох гэж. Бидүүс багтж байгаа юм байна нэри. Энэ юу юм бэ залуусаа? Яа энэ гэж чадахгүй юм. Яй. Я не терпит. Тосондога бух кашаг авцгаа. Ичи. Йоо, зори гайс. Йоо. Энэ газар энэ тосон тэгэл бас нэгтлээр амар муу юм аа. Юу юм? Модтой жоохон холын. Яс. Яс. Чи чи юу хийд?
Дайс нь удалрлээ. Эй, тиш, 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 тиш. Йо, найс. Болтаад, болтаад, болтаад. За одоохон доч морь болцгоё гай.
За зэн өдөг эпизод ингэ дуусгацгаая. За баяртай.